Юм хөгжөөд сайхан болжээ. Дэлхийн нэг өнцгөөс нөгөө өнцөг хүртэл хүссэн бүхнээ зөөлгөөд л. Агаараар 3-аас 5 хоногийн дотор, далайгаар 30-аас 50 хоногийн дотор аа. Америкээс хүмүүс юу захиалдгийг би та нарт хэлэх үү? Нууц шүү заа юу. Toyota, Lexus, Benz, Bentley, Suzuki, Subaru, Yamaha гэх бүх төрлийн машин, мотоциклуудыг зөөж байна заавалж. Хүнсний бүтээгдэхүүн бол нөгөө таргалуулдаг, тураадаг витаминуудыг бас Nike, Adidas, Boss, Gucci, LVMH, Tommy Gap гэх бүх төрлийн хувцсыг Samsung, Sony, LG, HP, Apple, Android гэх бүх төрлийн электрон барааг бас зөөж байна. За ер нь бүгдийг нь хэлж би амжих. Тиймээс ер нь хязгааргүй гэж хэлчих. Байзараа байзараа. Нэг зүйлийг ерөөсөө тээвэрлэдэггүй юм биш үү? Тэр чинь нөгөө нэг пин пан гэж дуугардаг буу шүү дээ. Гэхдээ та хайрцгийг нь захиалбал би бүхэн тээвэрлэдэг ч болно. Манай эмээ өвгийн үед Америкаас битгий хэл Орос Хятадаас бараа авахд хүртэл хэцүү байсан. Заримдаа бүр хагас жил болно гэж. Дунд нь ядч байхад Дондог гэдэг сэргэлэн нөхөр зуучилж өгөөд бизнес хийгээд шуудаа гарна мөнгийг олдог болж. Харин 21-р зуунд энэ бүхэн үгүй болсон. Та одоо Америкаас Америкийн дэлгүүр дэх үнээр нь ямар ч барааг худалдаж авах боломжтой. Ердөө тухайн барааных нь үнийг төлөөд л дундын ямар нэгэн зуушлгүйгээр ердөө 1 кг тутам $7 төлөөд л 10 жилийн туршлагатай Coco Group-ээр тээвэрлүүлэхийг танд санал болгож. Ингээд Coco Group-тэй харилцах хаягийг би танд хэлье. Facebook.com ташуу зураас www.coco.gm. Мөн та утсаар харилцаж хүссэн бүхнээ асуух боломжтой. 75 75 81 81.